Найз нартай орооны төргийе. Хавар болоод хамаг амьдрахаараа сайхан цаг ирж байна. Гэсэн ч ардчлаг сайхан эхэлсэн. Одоо ч юм хаашаа яваад байгааг нь бүр мэдхээч байл. Нэг шүлэг хэлье гэж бодсон. Бууны дуугүй төрсөн миний сайхан ардчлал сууд хүмүүсийг төрүүлсэн аавал ээжийн заяа дуутай хууртай Монгол гэрийн урсад дулааны хөнгөлд вэвит суугаан Монголын нэмэгнэл биш гэхүү. Спирт хоёроор хил гайлаан хөрөөдөж, спирт хоёроор шид гурав нь хөлжиж, спирт хоёроор хідэн ногоон төлжиж, спирт хоёрт хитгэн монголчууд цөөрөөд байгаа нь Монголын нэмэгнэл биш гэхүү. Тал дүүрэн малаан талигаач болгож, та бид вэвисээ бүрлээж болгож, хөх толботой нялхас уйлхан цөөрч, хөдөө хээр газар харийнхан олшроод байгаа нь Монголын нэмэгнэл биш гэхүү. Бүл нэмгэн монголчууд вэвисээ хөнөөж, хөлж уцаан харийнхан мөнгөөр биднийг зодож, бөхсөөрөө цээжэн тэжээсэн бүсгүйчүүд олшроод байгаа бүтэн Монгол түмний эмэгнэл биш гэхүү. Үнэнч дурлал гээчийг үнсэнд хайсан шалц шиг болгож, үхсэн хүний сүнсийг таг мартан орхиж, ховь заяа гээчийг худганы ирэн дээр мартдаг худалч хүмүүс олшроод байгаа нь Монголын нэмэгнэл биш гэхүү. Лам нэртэй Монголыг мал мэт алсан. Малан харин эзнээс нь нэлийн холдуулж чадсан ховчлол гэсэн шошгоны ард худлаа ирж амиан бодсон нь ховсголт Монгол түмний эмэгнэл биш гэхүү. Малаач мэдэхгүй мангарууд даргын сентирүүд айлч машин унсан харийнхан газар ижийг минь уйлуулж бусдын өөрийг дулаацуулсан бүсгүй хүнээр овоглох бутаж хөөхд олшроод байгаа Монголын нэмэгнэл биш гэхүү. Хэвлийн дотор хүрдэн мисталайн чангарч хиний хаанхыг хувцсан минний амзлаар гангарч сахиулган дотор бүсгүй хүн зарагдаад байгаа нь садан Монгол түмний эмэгнэл биш гэхүү. Ховь заяагаан даатгсан 76 дээдс минь худал үнэн хоёрыг минь ялгаж салгаад өгөлдөө хуулил төрүүлдэг ажилтаа 76 эрхэм минь үйл нүүрлэхээс өмнө Монголон эмэгнэлээс нь авраач. Өндөр сэнти заларсан ноёд хадагтай нараа үхсэн хүндтэй болчихдог буурл орчлон минь үнэн гэж хааваа надад хэлээд өгөлдөө үгүй би хэлмээр байна. Намайг зэмлүүл зэмлэлдээ. Ярддаг цагаан шүлгнээс минь дарчин мөр ирвүүзээ. Арддаг насаараа битсэн алаг хорвоог хэлсэн.